дээ. Хатас мац авч байгаа. Манайх одоо нүүрсээ дэмжээд. Юу нүүрс. Тэгээд ягаар энэ сонголт өртгтэй болсон. Харахгүй санаа зов шүү. Би яг чиний насан дээр байна. Гэтэ би уучдээ. What's up? Та нар хэдүүлээ ирсэн? Эсүүлээ. Хоёр охин ирсэн юм уу те? Эсүүлээ чи үржээ буцах уу үгүй. Мэдгүй. Тэрийг манай энэ мэднэ. За, 1 2 3. Муу эчи. Just sitting around, but when the sun goes down,